Би анх удаагийн бичлэгээ ингээ хийх гэж байна. За, анх удаагийн бичлэг маань бол 99 Night дээр яаж hack хийх вэ гэдгийг би зааж өгөх болон надаас илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг надаас илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй хүн байгаа цаана чинь. Тэгээд 99 in the forest дээр яаж бүрэн hack хийх вэ гэж хайвал тэр хүүхэд гарч ирнэ. Хүүхэд шүү. Том хүн гэж битгий ойлгоорой. Нэг хүүхэд гарч ирнэ. Тэгэхдээ 99-ийн зурагтай, за, нэг Наруто маягийн тийм юутай шүү. За, одоо биш бичлэгээ эхлүүлсэн байл л да, би ямар тэнэг тэнэг юм яриад байна. За, эхлээд Google рүүгээ орно. Ингээд одоо зарим хүмүүс нь энэ дээр ингээд энийг ингэж хайгаад Roblox татан Google-с Roblox татангуут нь шууд hack орчдөг гэж бодож байгаа юм билээ. Тийм болохоор би арай өөрөөр хийнэ за юу, байж байгаарай. Би бичээд хэд бичвэл жоохон үсэгнүүд нь олддоггүй хэцүү уддаг юм билээ шүү. За, одоо ингээд ингээ хайна. Би нөгөө англиар уншиж чаддаггүй байхгүй. Би дөнгөж 3 дугаар анги штэ. 3 дугаар ангид дөнгөж юу яа штэ. Англи хэл зааж эхэлнэ. Тийм болохоор би англиар уншиж чадахгүй байгаа шүү манайхаа. Битгий буруугаар ойлгоорой. Би англи хэлдээ муу гэж битгий буруугаар ойлгоорой. Би англи хэлдээ сайн шүү. Гэхдээ л англиар уншиж чаддаггүй. Ямар атсан гараад байна пицца. Уучлаарай. Одоо ингээд чи дээшээгээ болж ил та. Оо, чи байхгүй болж. Одоо ингээд доошогоо явуулна. Доошогоо хэр удаа явуулахыг нь мэдэхгүй та нараас шалтгаална. Тэгээд энэ дээр нь дарна. Үгүй, энэ дээр нь дарна. Яагаад энэ чинь Mobizem яагаад энэ? За, одоо энэ дээр нь дарна за юу. Би Mobizem-ээр хийж байгаа болохоор ми Mobizem хаан хамаагүй шидэгдээд ах юм биз та. За, одоо энэ дээрээ дараад энэ дээрээ дарна. Одоо энэ дээр дарахгүй шүү. Энэ дээр дарна. За. Саяных шигээ доош явуулна. Явуулаад ээж одоо энэ бичлэг байгаа ч энэ бичлэгийг үзвэл илүү сайн hack хийж чаддаг болно за юу. Тэгээд орсноо дахиад саяных шиг хамгийн саяныгаа хамгийн дээд тал дээр нь дарсан шүү. Зарим хүмүүс алдаад идэм бэл. За, энэ дээр нь ингэж дараад одоо энэ дээр гарч ирж байгаа энэ дээр нь дарна. Гэвч одоо энэ татагтан заа юу. Татагтан би хүлээгээд бичлэгээ түр зогсооч заа юу. За, манайхаан зарим тохиолдолд ингээд доор нь ингээ хууран чууран hack ууд гарч ирдэг шүү. Энэ зарим тохиолдолд гарч ирдэг. Тэгээд зарим тохиолдолд нь гарч ирдэггүй, энэ доор нэг нэг мэг гэсэн хоёр ингээ хоёр дээр нь дарна шүү манайхаан. За, одоо энэ Roblox ингээ татчихна. Ингээд. Гэхдээ Google-с татахгүй шүү. Саяны оруулсан юунаас татна. За, одоо гар. Дахиад гар. За, одоо ингэн энэ шиг Roblox руугаа ингээ орно. За, энийг асаагаад тэгээд ингээ ok дээрээ дараа дахиад ийшээгээ орно. Саяныгаа юм асаасан шүү. За, одоо цагаан дээр дараад 2025 нас. Настай гээд биччихнэ тэгчээд би одоо энэ тоглоом чинь нөгөө нэг байхгүй юу нэмэх хэд юм билээ шүү дээ. Нэмэх 11 юм билээ. Тэгэхээр би худлаа ярьчихаж байгаа байхгүй. Яагаад гэвэл би дөнгөж 9 настай шүү дээ. За, одоо ингэж өөрийнхөө яг өөрийнхөө нэрийг бичнэ. Намайг бол Ууган төгс гэдэг юм чинь би уугаа гээд товчлоо хий чинь товчилж хийд би хийд юм аа. У га 288 эрэгтэй, ямар намайг эрээн болгох гээд байгаа юм уу хайши. За, гараад өгөөч. Ингээ саяныгаа би хуучин аккаунтынхаа кодыг хийчлээ. Yes. Хүнд хариулахгүй шүү дээ. Энэ дээр нь X X-лэхгүй бол одоо ингээд 99 99 in the forest юм уу эсвэл 99 night гэж хайх хэрэггүй заа юу. Зүгээр 99 гэж тавьчихна. Энэ дээр ингээ гараад ирнэ. Энэ дээр ингээд гिचээд энийг та нар зүгээр зураг гэж бодож байж магадгүй, энэ зураг биш. Энэ дээрээ дараад одоо орно. 999 in the forest руугаа орно. Яагаад энэ байж байгаарай. Бичлэгээ түр зогсоож байгаад орчие. За юу. За, орчлоо. Энэ урд ингээд хальт хар юм гарч ирнэ. Саяныгаа гарч ирээ болиод одоо энэ хардаа энийг нь болиулахын тулд X, одоо би энэнийх нь кодыг мэдэхгүй байгаа. Би энэнийх нь кодыг мэдэхгүй байхгүй. Тэгээд би тэр 99 99 in the forest хакийг яаж бүрэн хийх вэ хайгаад та нарыг тэрийг үз гэсэн байхгүй юу? Би сайн мэдэхгүй болохоор. За, ямар ч бай. Бичлэг энэ хүрээд дууслаа. Гэ байж байгаарай. Энэ хардаа дахиад саяныхаа гаргахын тулд энэ нинжаны энэ зурагтай энэ дээр нь дарна. Тэгэнгүүт нь нөгөөдөг чинь гараад ирнэ. За, би шинэ аккаунт нээсэн болохоор тэг хоногтой байна. Тэгээд за, бай. Баяртай.